Эрхэм үндэд үзэгчтэй хүчтний өлгий Аранган аймгийн бүхэн дэвчээ үүсэн байгуулагдсан 20 жилийн өө Аранган аймгийн улсын залтай бүхчүүдэд үн төлөөжүүлэх улс аймгийн алдар залтай очт үхэн барилдааны дөрвийн индо багллаа. За Монгол үхэн өргөний үн төглийн хоомирт Аранган аймгаас дөрж гарсан үе үеийн бүхчүүд үрэлцэн ирсэн байна. Монгол улсын гавьяа тамирчин, Монгол улсын дарахын авраг өсөх баяр, Монгол улсын гавьяа тамирчин Эдүүгэн 85 насны сүүдэр зоогөлж байгаа Монгол улсын ирсэн улан баярын мэжид орж байгаа Монгол төрийн их баяр наадамд 5 удаа үзүүлсэн Монгол улсын гавьяа тамирчин Монгол улсын ирсэн дуламжийн мөнх эрдэнэ тэргүүтэй авраг гарслан гоо төрөлс ирсэн байна. Алсын авраг санжаадан бэндаван даймгийн ардсагад орицрынтэй анаалтаар арсан барилдахаар орж гэллээ. Улсын гэрд жиргал сайхан энэ даван даймгийн ирсэн сайхан жиргалтай анаалтаар арсан хоёр улсын гимэрэлтэн Улс ярцгад өвшин баяр бүхэн барилдааны дөрвөн энэ даван даймгийн ирсэн даваа очирт анаалтаар арсан хоёр үхэн барилдаан барьцуулаа салдаадын за даваа очир зүүн талаар онцолгоо барилдаа давлаа та зоримог дайчин барилдаантай бүхэн Мордлоо баруун талд нь тойруулаа шахадтсан давхар дахимдсан За төвшин баяр авраг бол өөрөө зүүн талтай бөхтөө зүүн талтай зайлан хутга нь Улс ярцэг сотномдор жаймгийн гэрсэн Батбаяр нар зүүн талаараа баруун талаараа дөрвөн зүлгөө барицаа давлаа За зүүн талдаа хөмөрсөн даваа очир мордсон Мортогийн дагуу чөмрөө болгочих гээд байна. За хурж яваад өөрийнхөө зайн дотор, богинохон зайн дээр өөрөө сунжлаа та. Болгоом гин сайхан сүмэрэт Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавья тамирчин Жинко клубын бүх улсын ярцгад өвшин баяр аймгийн гэрсэн даваа очроор дөрөв давлаа. Даваа очрол өөрийнхөө барьсан тул зоримог сайхан хөрсөн хэн дээр мордож яваад өөрөө сая гисгэл ландаа тэр богинохон зайн сунжунлаа. Алсын өвөрөг санжаадан баймгийн ярцгад орицрын баруун талдан толгойн нуруулаа барай давлаа. Орицрын дөрвөлөд. За тахимдаад өвдөглөөчлээ. Алдар спортын ороо бүгүүлэгтэй бичээ ажны корпорацийн бүх Монгол улсын өвөрөг санжаадан баймгийн ярцгад орицрынгээр дөрөв давлаа. Говьлт аймгийн Жондомонс Мариат эрчим хүчний электриком компани бүх аймгийн гэрсэн Балганы Хишиг Баатар улсын нэчин ган зэрэгээр дөрөв давлаа. За сутмандар шарцаг итээ дарагшаа суулгачихлаа. Гэлийн зэргийн тэгнэг 108 дугаар ин Монус Группийн бүх Монгол улсын ярцэг сэтбийн сутмандарч Дондуг аймгийн гэрсэн Батбаяраар дөрөв давлаа. За Хишиг Баатар усан барьцгүй зүүн талдан хавсраад авчаа улсын чин ган зэргийн барьцгүй зүүн талдан хавсраад авсан харагдлаа сая. Улсын замбат мөнгөнд доо даймгийн гэрсэн сандаг дөрөжтэй нолтаарсан улсын чин Жин Баатар аймгийн гэрсэн амар жаргал ойрын барилдаан барьцуулаа салдаа дэвэн. Улсын чин амар цэяб хэм барилдааны дөрвийн доо даймгийн гэрсэн мөнх эрдэнэтэй нолтаарсан барилдаж байгаа. Савхан аймгийн Идрэс Мариат Чингэлтэй дөргийн цагдаагийн газар Шин Аз Майнинг Группийн бүх улсын гэрд жаргал сайхан давлаа. Улсын гэрд жаргал сайхан аймгийн гэрсэн сайхан жаргалаар дөрөв давлаа. Савхан аймгийн Баяндас Мариат Алдар Спортын ороо Ашид Мөнхийн зам компани бүх аймгийн гэрсэн бүрэв гэрд давж улсын өсгөдөр нөчин цэрин догтхолдог ширөөдлөө.
Olsun için yeni vatır ayın gengir samar jenega doyur yemberil teydik üstüne beri stavaril ten urgulcu seyreben olsun için okçirin gireyin dovand. Ayın gengir asın vatır çıtan oltarsın. Ayın gengir asın vatır çı yemberil teydik üstüne beri sındır uçta. Olsun için okçirin gireyin dovand. Сайн улсын чинь амар сайхан энэ дэванд аймгийн урсарсан сүхтэй сугандан сэжээд сайн аж тунгуй үлдэж татаа сугандан сэжээд авлаа. Булган аймгийн Сэлэнгэс Мариата Булган хан дэвчээ нүүм айнган баан эвэх улсын чинь амар сайхан давж аймгийн урсарслан сүх утавдаг ширөдлөө. За бие ярьж ижигч ус их нэгт барилтын антай бөгтөө улсын чинь амар сайхан. Улсын гэрсэн баруу давг бүхийн барилтааны. Дөрөв энэ дэванд аймгийн ярц Ганбаттай нолтаарс хоёр үхэн бэрэлдэн барьсалдаа дэвэн. Улсын чинь Жинватар аймгийн гэрс амар зэрэг хоёр юм бэрэлдэн ажиллагд боллоо. Өнөөдрийн бэрэлдэн ерөнхий хөлийн цэцэр улсын зам хишиг дөрж ажиллаж байна. Алдар спортын өрөө бүхэлд төвчөө алтан дөрөнд Монгол компани их улсын гэрсэн баруу давг аймгийн ярцсан Ганбатар дөрөв давлаа. Улсын зам Батман аймгийн ярсан сандаг дөрөв хоёр юм барилтаа зүүн талаараа дөрөв үлдэн залгоод элег үсний барьсан дөрөвчтэй. Улсын чин амарсан аймгийн гэрсэн Мөнхөрд хоёр юм барилтаа барьсалдаа дэвэн. Улсын чин Шинватар аймгийн гэрсэн амар зэрэг хоёр юм барилтаа барьсан дөрлөө. Арханга аймаг бол одоо үеийн үетэн улсын алдар салтай бөхчүүдэрэн улстан хэрэгүүлж байгаа аймаг. Монгол улсын авраг Лоогны Вандан авраг, Монгол улсын Даян авраг олон төмнөө буур хэмээн алдарсан Нацгийн Жэмийн авраг, Монгол улсын Даян авраг Сэдэн дэрчийн Жэмэд чир, Монгол улсын Гавья Тамирчин Дархан авраг Гэлэг Жэмсийн Өсөх Баяр улсын авраг Санжа Дамнарын одоо таван авраг салтай бөхтөрж гэрсэн. Монгол улсын гэрсэн Дөнгөр дэрчийн Далантай, Монгол улсын гэрсэн Шагжийн Дөмрбаатар, Монгол улсын гэрсэн Баясхийн Банзар, Монгол улсын гэрсэн Сундын Лунда, Улаан Хүзүү хэмээн алдарсан Хүрлийн Дэлэг, Эрэн Авирах хэмээн алдарсан Баатрийн Төрбатарслан, Аа хэмээн алдарсан Довчингийн Лувсан Жамц, Сууга хэмээн алдарсан Сэндэжвийн Содобарслан, Ерөнхий хэмээн алдарсан Дашийн Самбуу, Далайн Жамсарслан, Уланбаярын Мэжидэрж, Дуламжвийн Мөнхөртөн, улсын гэрсэн Бүрв Давг нарын 14 улсын гэрслэн Арангай нутгаас зорж гэрсэн. Замун одоо Монгол төрийн баяр наадам дуусахад Арханга аймгийн хоёр бүх төрийн баяр наадам төрөв бол алдаж байсан тохиолдлоос хэд хэдэн удаа тохиолдсон. Буур Жэмийн авраг Шагжийн Дөмрбаатар болсон хоёр Шагжийн Дөмрбаатар болсон бол энэ улсын баяр наадамд анхудаа ирж барилдаа ганцхан удаа барилдахтаа үзүүр төрөнд үлдсэн бөхөө. Улсын чин Батсүр аймгийн гэрсэн Батарч хоёрын барилдаа барьсадарлаа. За хоёр бүхэн барилдаа одоо харин зүүн талаар нь залгаж барилдахаар боллоо. Батарч гэрсэн бол өөрөө зүүн талтай бөхтө хутгаан хөмрөө мөхс батарч гэрсэн газ ирж магадгүй. Олсын чинь Жинватар аймгийн гэрсэн амар зэрэг хоёр юм барилдаан барьцуулаад барьсан төрөөгөө явна. Улсын чинь Өгчрэнгэр аймгийн гэрсэн Баатарч хоёр юм барилдаа элег үсний барьсан дөрлөө. За амар зяна чинь аймгийн гэрсэн Мөнхөрд хоёр юм барилдаа элег үсний барьсан дөрлөө. За улсын чинь амар заяагийн хөвдөлс бүхийн утамтай 1958-1962 онуудад улсын баяр наадамд үзүүрс Монгол улсын гэрсэн Жалбуугийн Чөөжүсрэн гэрслэнгийн утмын бөхөө. За баруун талдаа хутгалаад амар зэрэг гэрслэн. Зүүн талдаа мөшгөч өмөрлөө. Улсын чин Батсүр Баянгар аймгийн гэрсэн Батарч хоёр юм барилдаа барьцдаглаа. Улсын зам Батман аймгийн гэрсэн Сандаг дөрж хоёр юм барилдаа бас нэлээд удаан ширч байна даа. За Сандаг дөрж ирсэн бол жин ихтэй хүний хийсэн ихэнд ер нь яаран хөдөлдөггүй.
Эер нь ус мэдрэмжтэй сайн барьдаж байгаа бох зарим үед ус зүүн талдаа давхар очих мэт хэмжээний даамгаа хийдэг. Аанол син зам батман гаймгийн гэрсэн сандаг дээр жоёрын барилтаан баруун талаараан зөлгөө дань шуудгны барьсан дөрч барилт гар боллоо. Тахимдлаа. За батман гцааны тахимдаанд ширнэ баргийн үн дэсгэрг сүрхийл тахимдлаа сандаг дээр жарсан бол сайнхан тогтж үлдлээ дээ. За одоо зүүн талаараан зөлгөө шуудгны барьсан дөрлөө. Олсын ичин шинүү атра аймгийн гэрсэн амар жаргал ойрын барилдаан баруун талаар онцолгоо дань шуудгны барьсан дүрсэндээ. Хоёр үхийн барилдаан зүүн талаар онцолгоо шуудгдсан барьсан дүрч барилдахаар боллоо. Сайн Баян Хонгор аймгийн гэрсэн Батөр шихийн талаар ийц барьсан сонгож ирэлдэхээр болсон. Олсын ичин шинүү атра аймгийн гэрсэн амар жаргал нарын барилдаан шуудгны барьсан дүрч барилдаж байгаа. Барьсадарлаа. Саа цун цугунтан сэжээ төгөөсөн дээ айлц барьсан сүүн цугунтан сэжээ дэвлээ. Хэлийн зэргийн дэг 253 дугаар анги техник импорт компани бүх аймгийн гэрсэн Батөр шихтаа бож улсын ичин Батсан өрөвдөг ширөөдлөө. Олсын зам Батман аймгийн гэрсэн Сандаг дээр жоёрын барилдаан зүүн талаараан зөлгөө шуудгны барьсан дүрсэн давхар шуудгны барьсанд. Сандаг дээр жирсэн бол өөрөө зүүн талтай зарим үед ус зүүн талдаа хутган давхар ачих мэхүүдийг ус мэлийн даамгаа хийдэг бөхөө. Олсын ичин Хөгчөрөнгөр аймгийн гэрсэн Батар Цөйрийн барилдаан зүүн талаараан зөлгөө шуудгны барьсан дүрлээ. Батар Цөйрсэн сугдаа барайд авсан. Барьса дурлаа. Олсын ичин Амар Сиягийн талаар айлс өрсөн сонгож үрэлтхаар боллоо. За дамжаа дардмаг гэрсэн өргөсөн давлаа. Харанга аймгийн жолоо улсын мэрэд холсын ичин амар зыя дабуч аймгийн гэрсэн мөнхэрдэн өвдөг ширөөдлөө. Харанга аймгийн бүхийн дэвчээ бол отоо 1996 онд анх байгуулагдсан 96-78 оны үед бол отоо Бөхөрдөн гэдэг нэртэй одоо барилдаж байсан бөхчүүд нь барилддаг байсныг бол та бүхэн санаж байгаа бох. За улсын ичин шинэ баатрын талаар айлс өрсөн сонгож үрэлдэхээр боллоо. Хөлийн цэсээр 1999 онд ардын эмсгэлийн 78 жилийн өгөр улсын ичин зөл өрсөн гал удахын Батбаатар начин ажиллаж байна. Харанга аймгийн Батсан гэлс Мария Талдар спортын ороо бүх үлэгтэй бичээний бүх Монгол улсын ичин лав өсрөнгийн шинэ баатар аймгийн гэрсэн амар жаргалаар дөрөв давлаа. Аймгийн гэрсэн үе тэмэн улсын ичин шинэ баатар аймгийн зан Готхан баатар гээд одоо дөрсөн ахトゥ гурван бох гурван улаан одоо сайн барьд цагаадаг юм бөхчүүд. Шинэ баатар начингийн ах үе тэмэн гэрсэн бол одоо бүхний орхон хотнууд бол тэр чигээрээ барилдсан бол одоо нэг ямар ч байсан улсын харцах солтой бүх байсан болов уу гэж бүхий хөрөнийхэн ярьдаг. Айд барилдаж байхнаас үедээ бол отоос бертэл авар тул орсны улмаас бүхин спортон өргөсөн. За Батмунг цааны талаар айлцах барьцыг сонгож барилдаж байх шиг байна. Мордлоо. Сайн чавирлаа. Давлаа. Төвэнгийн Баян Гайс мэрэ дүнжин гар бүхин дэвчээний бүх Монгол улсын зам Батсүргийн Батмунг аймгийн гарсан сандаг дөрчөөр дөрөв давлаа. Олсын ичин Хөгчөрөнгөр аймгийн гэрсэн Батар Цөйрийн барилдаан Батарч толгой зөрүүлээд Батарч л одоо харин барьсныуд бол давуу талтай болсон. За
Олсын чинь өгч хэрэнгэр аймгийн ерөнхий баатар хоёрын бэрэлдэ айл цэвэрс сонгож өрөлдөхөр боллоо. Сайр үхэн бэрэлдэ хэлсэн өргөлөө хоёр улаж хадцсан давлаа. Хөмсгөл аймгийн галдсан Мария Тоо хэлийн зэргийн дэг 283 дугаарын шижир говол компани их холсын чинь өгчрэнгэр харан аймгийн гарсан Батарчаар дөрв давлаа. Тэр Монгол улсын авиа тамирчин Монгол улсын асуудлын боломжийн үеийн мөн хэрэгдэн өнөөжилийн баяр наадамж 5 гол зөөрсөн улсын шин золуу арстан Арахан аймгийн Болгон сумын уугуул Эрдэнэ болгон сумын Ариата Монгол улсын залуу арстан Эрэнцэн Бямбын Пүрүү Давг за 2012 оны улсын баяр наадмын үзөрвөх Монгол улсын гард Арахан аймгийн Болгон сумын Ариатаг Дэмбин Аригчаа. За 1962 оны улсын баяр наадам долоо давн шүүгийн дөрөвдөлдөж Монгол улсын зан цол үрдсэн хотон сумын Ариатаг Монгол улсын Ахмад зан Жонгийн Адиа. 1981 оны ардын хөсгөлийн дөвдөж 60 жилийн өнгийн баяр наадам амжилттай сайхан бэрэлдэж Монгол улсын зан цол үрдсэн улсын баяр наадамдаа Долоон удаа шүгэрсэн бүхэнчлээд барилдааны олон улсын хэмжээнд мастер хотон сумын Ариатаг Монгол улсын зан Чимдин Бочоосрын 1992 онд ард хөсгөлийн 71 жилийн өнгийн баяр наадмаар долоо давн шүгэний дөрөв төлөвлөж Монгол улсын зан цолонд өрсөн бүхэнчлээд барилдааны олон улсын хэмжээнд мастер Батсангэл сумын Ариатаг Монгол улсын зан Дөгөржийн Гэшиг Дорж За аврагслан Эрдэнэ зан хацууд яваад байгаарэ.
За мөн 1970 оны улсын хөсөлийн 49 жилийн ойн 2 наадамд 6 давсан амжилтаараа Монгол улсын ерөнхийлөгчийн зэрэгээр улсын ардчил зал өртсөн хотон сумын харьяа төг Монгол улсын Ахмад Гарцэг Цэвэнжавын юу вэ? Аранга аймгийн Мацангал сумын харьяа төг 1996 оны улсын баяр наадамд 6 давж энэ амжилтаараа Монгол улсын ардчил зал өртсөн Батцангл сумын харьяа төг Монгол улсын ардчил нинжээгийн алтан сүх 2001 онд ардын хөсөлийн төг 80 жилийн ойн 2 наадамд 6 давн Монгол улсын ардчил цолны болцлыг хангасан Батцангл сумын харьяа төг Монгол улсын ардчил гэлэг жамцын Батбаяр Заарханга аймгийн Батцангл сумын харьяа төг Монгол улсын өсгөлдөр улам нэмэх ардчил Төвөн Санжаагийн мөнгөн сожо Арханга аймгийн Булган сумын харьяа төг Монгол улсын ардчил Мишкагийн Батчаргал За 1972 онд ардын хөвсгөлийн 51 жилийн ойн 2 наадмаар 5 давн шүгэрч Монгол улсын ачин зал өртсөн бүх инсамбрилданы олон улсын хэмжээний мастер Монгол улсын ачин Сэрэнгийн Жамца 1974 онд ардын